бүх асуудал дээр ковид гэдгээр одоо ам хааж ирсэн. Гэтэл ковид энэ цар тахал бол зөвхөн Монгол оронд тохиож байгаа юм зүйл биш ээ. Энэ бол дэлхийн нийтэд тохиож байна. Бүх улс орнууд үүнтэй тэмцэж байна. Зарим улс орнууд бол эдийн засгаа хамгаалж эрүүл мэндээрээ зарим талаар бол эрсдэл гаргаж байгаа. Хэв амьдралыг үргэлжлүүлж. А зарим улс орнууд бол эрүүл мэндээ тодорхой хэмжээгээр золиосон одоо хамгаалж хатуу хөл хориог тогтоосон. За манай орны хувьд бол одоо эхний хагас нь бол эрүүл мэндээ хамгаалж байгаа нэрээр бүх юмаа хорж хязгаарлаад эдийн засгаа илгээр нь хөвтүүлчлээ. За ингээд эрүүл мэнд маань сайхан болсон юм уу үгүй. Өнөөдөр 1150 иргэн маань ковидоор амьнасаа алдаад хүн амынхаа тоотой харьцуулсан харьцуултаар дэлхийд нэг номерт орчлоо. Эдийн засгийн хувьд төр, эрүүл мэндийн хувьд төр Монгол орн энэ ковид цар тахлын үед хамгийн хохиролтой, хамгийн хүндрэлтэй энийг Монголын ард түмэн өнөөдөр дурандаа үрсэн байдлаа ийм явж байна. Гэтэл цар тахлын үеэр олон улсаас орсон тусламж дэмжлэг бол 1 тэрбум доллар. Энэ бас мөн хүн амтайгаа харьцуулах юм бол хамгийн өндөр үзүүлэлт. 19 наядын хөтөлбөр нийгмийн эдийн засгийн хүндрэлээс гарах хөтөлбөр гэж зарлаад мөнгө цатсан. Хамт төсвийн хөрөнгийг шавхч цатсан. Өнөөдөр гарч байгаа үр дүн юу вэ? Хилэн хаалттай, бараа материалын хомсдолтой, бензин тасарсан, тун утгагүй дүн үлийн үхэтэн болох жахад гал алдах гэдэг ингээд сууж идэг. Монголын ард хүмүүс бол үнэхээр хүлээцтэй хамтаж ирсэн, хүлээцтэй ч хүмүүс юм. А өнөөдөр харин эрх баригчид үүн дээр дөрүүлж дүлий царайлж ямар ч хариуцлага хүлээх ухамсаргүйгээр энэ төрийн жолоог мушгиж буруу тийш нь залж явж байна. Үүн дээр одоо хангалттай одоо болчлоо. Арчс нам цаашид үүн дээр хатуу хариуцлага тооцож сөрөгчний хувьд бол дуурч явна. А нийт ард иргэдийг бас үүнд урайлж байна.